Төр төрлийн хатаасан мах амсч үзөө. Хатаасан мах туулаа. Туулааны хатаасан. Би поштага туулаа мах хийжсэн. Дахиад мах хийжсэн. За WhatsApp ингээд түмэгийн дахин нэмжлэг дээр татаа морилно. Өнөөдөр болохоор хэдүүлээ энэ харж байгаачлан төрөл төрлийн хатаасан махнуудыг амталж үзэх гэж чинь тэгээд ер нь бол чинь амар сонь сонь төрлүүд нь одоо энэ чинь юу гэдүүлээ чи. Зайс. Туулаа. Туулааны хатаасан мах. Хэлөө. Туулаа. Туулааны хатаасан мах байна. Туулаа гоё гэдэг юм байлээ. Хатаасан мах ямар шоу амттай юм бэ? Би бүр амьдралдаа тарвныч мах амсч үзэж байгааг болохоор энэ иймэрхүү мах надад брэймэр экзотик. Жийг ерөнхийдөө бол борц. Барид борц болохоор. Дэжисэн даа. Брэймэр экзотик. Өвөр мөц болохоор. Түмэгийн нас яасан юм бэ? Намайг спонсорлог байгаа шүү. Намайг ер нь спонсорлог байна. Идлэг жерки гэж байна. За нэг нь болохоор халуун ногоотой, нэг нь болохоор халуун ногоогүй оригинал гэсэн юм хоёр юм байт юм байна. Халуун ногоотойгоос нэхэлцгээе. Нөгөө акшли халуун ногоогүйс нэхлэхэд ингээд миний амтлах мэдрэг жоох юм шинэ болгоч магадгүй. За хамгийн ихний тест заяа. Sniff test. Үнэрлээ. Та нэг юу дүүцлээ? Smells good. Би улааны хэлсэн чинь одоо нэг таалагддаг. Big launch биш үү? Нөгөө нэг гой мөн. Тэрний яг тэр махтай 8 төттэй үнэртэж байна. За ийм юм байна. Энэ яа юм хатуу л аа. Эхлээд ингэ зажлангууд надад ерөөсөө юу ч амтагдсангүй зүгээр л ингэ нэг хатуу хатцсан бах те зүгээр борц ажиллаж байгаа юм шиг. Тэнгүүд ингэ дараа намт нь орчих жан заяа. Яг л надад big launch-ийн зөөлхөн махын хатаацсан юм шиг л амттай юм санагдах юм. За overall нэг 6.5 10-аас окей. Идлэг jerky халуун ногоо. Окей. За дараа нь болохоор халуун ногоо тань. Энэ жинхэнэ PVD даруулга гэж рекламаар хийсэн гэдэг юм. Яг зөриулт нь PVD гэдэг лөө. Ааха. Яг адилхан өнөр. Гэтэ нэг жоохон нэг тийм перцний хинттэй. Тэр нөгөө хамгийн их ууртай муурт гэдэг юм аа санаж. Энд үл амар талагч байна. За дараач нь солонгос. Original roasted jerky. Халуун ногоотой гэсэн бичиг зураг харагдахгүй болохоор халуун ногоогүй гэж бодлоо. Бичиг ямар амир горооц юм гараад ирв. Хуудас шиг юм гарч ирдэ юм байна. Окей, за үзье. За энэ солонгос жирк бол яаж ч Монголыг гүйсгэх юм бэ? Бүр ямар ч амт нь дамтагдахгүй нь зүгээр л ингээд гаццсан мах гэж байгаа юм шиг. Зүгээр 10-5. Нэг таа. Окей, окей. За. Куропатка сервиалена гэнэ. Куропат гэж одоо нэг шиг үүнтэй мах. Тэ би монголоор орчуулах нь өстой мэдэхгүй. Зас дээр болов. Инний мах юм байна. Бүдэн мах гэж. А дагуур ятуг нэ. Вау, гоё өнөртж байна. Окей, нэг юм гараад ирлээ. За, амсэ. Яагаад ч мамир бяслагны ам тамтдаг юм даа. Энэ мах шиг санагдахгүй багч би яг бодчихлоо. Энийг ингээд ингэ нэг хатцсан энэ дахааны махтал төсөөл юм шиг байна л даа. Өнөө хэрвээ ингэ чанаанд идвэл бас л дахааны махтал төстэй. Яагаад ч юм ингэ бүх хатаасан махнуудын амтлагаанууд нь яг нэг зүгээр нэг бэлэн гомгийн амтлагч амтлцсан юм шиг санагдчихын зав юу да. Энэс нэг тийм нэг бяслагтай жинграмын амтгатад энэ бас 5-5 хаяр таалагдсан гоо. Окей. Нуусны мах. Чи нуусд тий? Нуус. Бош тус нуусны мах гэж санаж байна. Тэг ягаад ч юм нуусны мах юм шүрхий идэх юм бэлээ. За. Тэг ерөөс таалагдаагүй. Эш стай даун ит. Тэгээд ингээд цогцолж ирсэн оюутнуудтай цог очоод нэг нь нугасны мах цахиалаад таалдахгүй бөөнөр амсчихсэн. Тэгээд тэр бүр ингээд нугасны мах цахиаж идсэндээ бүр тийрээ зөө. Бараг тэнд ч байсан хамгийн үнэтэй олон нисэн баха. Ингээд ямар тостой. Тэнгүүтээ ингээд юм нугасны ингээд цус миний аманд амтлагдаад байна гэж ярьдсан. Тийм үү. Dog head intermittent.
Монголын толгойн болгоо идэв. Эстаагу. Яг үнэрч байгаа хурц үнэршгийн амар хурц. Мухамдтай. Төшөнгөцсөн махнууд байдаг шүү дээ. Тэр ингээд нэг онгоолгоод 3 хоноолцсон юм шиг амттай. Яг тийм үнэртэй дэрэсэн цаг. Таалагцсангүй. Туулааны хатаас мах. Гайс туулааны хатаас мах. Туулаа. Энэ зүгээр нугасны махнаас баг ирсэн байна. Ягаад гэвэл энэ бол туулаа. Яа энэ бол гоё өнөр чинь. Халан дагаа тийм өнөр чинь. За тэгсний дотор юм зав. Тэгээд Жэрхи бол яг үүндээ тэгэл амтлагчнаас л байна үстэй. Махных намт баран хэн ч хамаагүй үстэй. Окей. Зөөлх мэн. Түүх юм ах байна. Тэгээд дээрээс намтлагч нь амтлах байх гэж бодож байна. Нугасны махтаа нэг ялгарахгүй нэг адилхан. Нэг адилхан бүр хэрчтсэн. 6.5. Тэгэнгүүтээ сүулт нь буг юу? Чи монголоор юу гэдэг вэ? Oh my god. А буг. Бугны мах. Бугны хатаас мах. Бас ингээд аа. Нуусны мах бүр арай л цаваа шүү дээ. Нэг тийм гудамжийн нохо шиг үнэтэй бүр дотор мухаарч харагдаж байна. Чи гудамжийн нохо хөндлөж байгаа юм шүү дээ. Яг адилхан шүү дээ. Амт нь л яг л адилхан л байх. Ер нь л бодвол. За юм гарч ирж. Шоколад гарч ирж. Литрлийн чипс болцсон. Окон ч юм уу, гол мэнэ. Оо shit. Уу амар хатуу мэнэ. What the f? Бой мах хийчихв санаж зүр зэри мах хийчихсэн гэж чинь. Тэгсэн бух зэр ойч юу нөрлцөө штэ. Илэг шиг амттай. Энэ яг буу. Вьетнам ресторанын нугасны махтай хоол янзын хамгийн өндөрт ордог. Булганы. Ер нь Вьетнам байл тэсгүүд. Амар илэг шиг амттай. Тэ яг нугас үнтэй юм бол. Түгэмэл байх гэж бодож байгаа бол нугас бол хаасаг байдаг. Тан ингээд илэг дангаар нэтжсэн юм бүр ингээд амар нэг тийм нэг цус намтагтаа тэгээд яг нэг. Нэс. Дэгмэл. Аа түүхий дөнгөж гараас хоньны илэг мэл гэжсэн мэл үүтэй те. Тийм амтлагч юм. Одоо багийн дурсамж байдгийг тийм амар тийм бүр ингээд бүтэн өдөржингөө түүхий илэг амтгацсан санаж байна. Давс мас төрчихөө шүү түүхийг нэддэж штэ. Биш нэрээс амтгадахгүй. Окей. За тэгвэл ер нь бол ингээд өнөөдрийн дугаар ингээд жоохон жижигхэн богинохан болчлоо. Тий, зэрийн тушаан гэдэг. Хамгийн таалагдсан нь штэ. Нэг таалагдж байгаа гэхдээ нэг байсан зав бүр толомчгүй. Манай Монголын хамгийн дэжгүүр нэр эдлгийн инжуурки, спайси тэгэд нөгөө бол хамаагүй байна. Тэр энэ солонгосын хийж байгаа юм нь харчаач тээ. Энэ одоо юу юм бэ? Хэн ингэ гэдэг вэ? За тэгээ та бүхэнд энэ бичлэгийг дуустал нь үзсэн үнэхээр их баярлалаа. Тэгээ дараагийнхаа юм review бичлэг үзмээр лайк дараарай. Тэгээ хэрвээ Omega part руу үзмээр байвал Марабитэн дээрээс тусаад марччих гэсэн дэгдэн уурлаа амрах чим